Агаар салхин гараад сууж байна. Бэбигээ хүлээгээд өнөөдөр 12 сарын 24-ний өдөр. Өдрийн 3 цаг 17 минут. Өдрийн наран 3 цаг 17 минутанд хөөрч. Нааш араарай. А чи манай үзэгчдэд хай гээд мэдлээрэй. Хай. Лаг үзэгчдэд тэтгэх үзэгчтэй ч юм шиг. Үзэгчтэй л дээ. Намайг гэсэн миний хэдэн үнэнч фэнүүд байдаг штэ. Та нартаа бүгдэнд нь баярлалаа. Ой. Хайртай шүү. Дэлчих надад. Би ингээ камер харахаар жоохон ангалзуур зам маань хөдөлчихдөг юм уу? Гэхдээ зүгээрээ. Одоо ер нь төрхөө хүлээгээл байж байна, миний гэцэг гарах уу? Гэцээ харуул. За, бид хоёр одоо би биенээсээ нэг хэдэн асуулт асууна. Супер хиро байсан бол чи ямар супер хүчтэй болохыг хүсдэг вэ? Iron Man болмоор байна. Яагаад? Хүрч болох гэж тийм бодиттой байж болох тийм технологи байхгүй юу? Үгүй ээ, тэр нь хамаагүй, зүгээр л чи хүссэн ямар ч хамаагүй супер павертай байж болно. Тийм үү? Заавал тийм хүрж Чи нөгөө тэгвэл нөгөө санаж нөгөө Jumper гэдэг кино. Хаашаа ч хамаагүй шилжиж байдаг залуу. Аа, чи тийм шилжихийг хүсэж байгаа. Тийм. Тэгээ тэгэх юм бол чи тийм хаашаа шилжмээр байгаа? Италид очиж сайхан өглөөний цай уучаал, зүүн өмнөд Ази руу очиж гольф тоглоол. Өө зөв. Тэгээл оройн сайхан Франц Мранцаар ч юм уу сайхан алхаж малхаал. Аа, тэнгүүтээ шөнө нь болохоор Тайланд орж. <laughs> Тийм байж болно. Тийм. Орцсон юм тий. Тийм павертай болохгүй нь харамсалтай юм даа гэж. За, тэгвэл би чамаас нэг асуулт асууя. За. Чи <laughs> тэний бэлтгэж юм билүү? Миний хийж хамгийн тэнэг үйлдлийг чи барьж авч ирсэн тийм тохиолдол. Юу? Хэлэх юм. Юу юм? Чи ингэдэг. Ингэдэг унтаж байхдаа өөрийгөө. Йоо, за. За, болно болно. Тэнэг хаа. За, тэгвэл чи ингээд амьдралынхаа туршид нэг л хоол идэнэ гэвэл чи ямар хоол идэх вэ? Умс сита иднэ. Тэгээд чи амьдралынхаа туршид зү өөр юу ч идэхгүй. Дандаа идэх юм уу? Дандаа л идэнэ. Дандаа тэг л хоол нэг л хоол идэх юм уу? Тийм, өглөө, өдөр, орой. Тэгвэл тэгэл цөөн л идэнэ шүү дээ. Тийм. Өглөөний сайхан цөөнийх нь угжина. Өдрийн сайхан цөөнгөө бүтнээр нийтчин. Орой хэрвээ яг хүнддээд байх юм бол дээрээс нь сайхан цай уугаад. Олон нийтийн газар миний хийж байсан хамгийн хичмээр үйлдэл юу вэ? Чи ер нь тэгэл гадуур явж байхдаа унгална шүү дээ. Тэгээ хүмүүс тэгэл над руу хараад өө за энэ нөхөр унгаж байгаа юм байна даа гэж над руу. Чи ер нь аягүй унгадаг. Аймар унгадаг. Зүгээр алхаан дундаа л унгана. Ямар ч нөхцөлд унгана. Болно шүү дээ. Юу олон хэлтэй. Нэг л хэлнэ гэдэг. Энэ чиний хамтрагчийн хамгийн тийм weird talent нь юу вэ? Weird talent аа чиний юу? Тий. Юу штэ. Чи аймар тэнэг ингэдэг. Ингээд хүмүүс ингээд долир хардаг штэ тий. Тэнгүүтээ ингээд долир харангаа нэг нүдээ чигээр хардаг. Тэр тэгээ харуул та. За. За, хэрвээ чи бид хоёр одоо ингээд цөлд орхигдлоо гэхэд хэн нь удаан одоо аврагдах бол гэж чиний хувьд бодож байна? Чи. Яагаад? Ер нь тийм survival skill сайтай чи штэ. Тэр юм л дээ. Тэгээ одоо миний оронд өглөө сэрүүл яах вэ? Эрэгтэй хүн. Хоёулангийн сүнс солигдвол уу? Тий. Аа? Тийм. Чи одоо энэ утсаа битгий харуулаа тэ камерт. Тий. Тийм, ингээ камер руу хар. Над руу анхаар бас. Аа. Тэгээд асуултаа дахиад асуу. <laughs> Бол өглөө ингээд гэнэт сэрнэ штэ тий. Тэгэхэд ингээд чи миний биед орчвол чи юу хийх вэ? Хэрвээ би төмөс болвол чи намайг яаж одоо надаар хоол хийх вэ? Аа, Нухах юм байна. Нухаш их юм байна. Төмсний нухаш шүү. Тийм. Ингээд нухаад нухаад нухаад. Хамгийн миний хэрвээ одоо би Оскар авбал за юу. Ямар киноны жанраар авах бол? Чи юу? Порно л биш. Яаж байгаа юм бэ чи? Аа? Чи нөхрөө яаж байгаа? Йоо. Чи яг нөгөө нэг юу яах вэ? Нэг ижил үстэн мүстэн. Дүр мүрээр авч магадгүй. Йоо. Гэхдээ чи гоё юм Avengers аа? Байхгүй юу? Байхгүй. Йоо. Schwarzenegger мэгэр аа? Эсвэл нь шүү дээ. Эсвэл юу яах вэ? Хүүхэлдэйн киноны баатар болж магадгүй. Гэхдээ баатар гэдэг нь hero биш. Хүүхэлдэйн киноны character. Ямар? Angry Bird-ийн гахай ч юм уу. Йоо, яаж ингэж хэлж чадж байна. За. За. If your partner was a character in a cartoon, who would Сая түрүүн хэлсэн шүү дээ. Angry Bird-ийн гахай гэд. За, хамгийн хогийн хувцас өмсдөг тийм хувцаслалтыг хэл гэнэ. Чиний юу? Нэг аймар хувцаслалт байдаггүй шүү дээ нүмэ. Миний ч аймар ойлгомжтой шорт бодвол. Угаасаа энэ чи тэгээ шорт бодвол Crocs-аас өөр өмсөх юм байхгүй шүү дээ. Одоо ингээ би баяжих юм бол чи намайг ямар тэнэглэл хийх байх гэж бодож байна? За бүр тэнэглэл үү? Тэнэглэл гэхээр ингэм юм чи. Баяжих юм бол ингээд би л баян гэсэн шиг хамаг юмаа хүмүүст тарааж өгөх юм биш. Чи одоо тийм штий баян биш мөртлөө тэр гэж. Баян биш мөртлөө. Чи яаж байгаа вэ чи? Нэ одоо баян биш мөртлөө ингээ баян юм шиг хүмүүст нэг юмнуудаа тараадаг штий. Тэг баяжих юм бол бүр бүтэхгүй хүмүүст хамаг юмаа тараад дуусчих. Чи партнертайгаа хамт нэг реалити шоунд орох гэвэл ямар реалити шоунд оролцох вэ гэнэ? Хоёулаа юу? Тэнгисээр дэх хоёр. Яа, за тийм ээ тий. Яарт явсан баас. Оръё хөөе. За, what's your partner's most embarrassing childhood memory? Чиний юу? Тий. Би одоо чиний childhood memory өндөндөө бааж исэн билүү? Яа, за тийм ээ тий би чи хоёр дугаар ангидаа өмдөндөө бааж исэн. Өмдөндөө бааж исэн нь одоо тэр байхаа. Тийм ээ би бааж исэн. Тийм ээ. Та нар гэхдээ өмнө өмдөндөө бааж исэн үү? Бааж л байсан байхгүй юу? Bye. Чи намайг ерөөсөө харуулахгүй холдооч. Холд чи на мэмэ яваад холд. Йоо яа энэ шумуулны бол. За, төрөлтийн влогоор уулзацгаая.